Умарлын өмнөдийн эсрэг. Ах дүүсийнхэн эсрэг. Иргэний дайн Америкийн түүхэнд хамгийн их цус урсгасан. Хэн галын хүч ихтэй байна? Тэр нь тулааны талбарт ялна. Технологи, харилцаа холбоо, логистик, фронтын шугамын ард тусан бүхэн Америкийн ирээдүйн хаашаа ирэхийг шийднэ. Бид анхдагч хийгээд шинийг санаачлагч. Бид эрх чөлөөнийхөө төлөө тэмцэж мөрөөдлөө бодитоор биелүүлсэн учраас нэгэн цул үндэстэн болсон. Америкчууд бидний түүх, иргэний дайн. 1862 он иргэний дайн өндрөө аваад байна. Умард өмнөдийн хооронд үүссэн дайн Америкийн ирээдүйг тодорхойлно. Шинээр гарч ирсэн сум мухардалд ороод байсан дайныг улам ширүүн болгож тулааныг улам харгас болгож олдов. Иллинойсын Спрингфилдийн төмрийн дархныг зудгсан энэ хаймал хар туглаг жижиг бөмбөг хэмээн нэрлсэн бүхлийн аюултай сум болно. Энэхүү зутагмал цул хар тугалгнууд нь энэхүү дайны явцад хятлагын хэмжээг улам нэмнэ. Франц зохион бүтээсэн ганцхан унц чинтэй хагас ямхны урттай жижиг бөмбөгнүүдийг нэг хүн цагт 3,000 хийнэ. Ийм ганц сум секундын дотор хүний биеийг нэвтэн гарна. Жижиг бөмбөгийг умард өмнөдөд ялгаагүй хэрэглэж байлаа. Энэ хөнөөлт сумын эрэлтэн нэмэгдснээр фронтыг хангах үйлдэл асар хурдцтай цэцэглэн хөгжиж байлаа. Умардад бялтат буугаар зэвсгэлсэн 2 сая гаруй цэрэгтэй тавьж өгөхөөр хагас тэрбум жижиг бөмбөг захиалган хийлгэжээ. Олон талаараа иргэний дайн орчин цагийн анхны дайн. Яагаад гэвэл манай орныг өөрчилсөн аж үйлдвэрийн хувьсгалын дараа болсон шүү дээ. Нэг ийм хайлтг сумыг хийхэд 33 цаг шаардлагатай. Мөн 1600 орчим километр замыг туулан тулааны талбарт хүрээд байндаа туснаа. Шинэ бялтат буун хуучин загварыг ботход цэргэлэхэд хурдан юм. Эхлээд дараа нь сум ах юм. Тэгээд галлахад бэлэн. Галлахад бэлэн. Тулаан болж байхад эсрэг этгээдээсээ хурдан буугаад цэргэлсэн этгээд нь амьд гарах боломж өндөрсөж дайны явц шийдэгдэнэ гэдэг бодож үзэхгүй та. Бууны хоолой доторх бэлтэн сумыг эргүүлснээр байруу харав. Наривчлал тусгалыг нь сайжруулсан учраас байндаа яг туснаа. Нэг гэхэд бүх зүйл сайхан байна. Хоёр гэхэд найзал чинь толгой задарсан. Эсвэл гар нь тасраад унж байна. Үнэхээр аимшигтай.
зөөлөн мэлтаар хийсэн бууны сум хүний биед ороод яадгийг хийж мэдэхгүй. Сум байг ороход үзүүр нь альчин. Яс хугарч бутран цаашаа сар булчин зөөлөн эдийг гівдэ. Тэрнээс илүүтэй сум шууд тусвал үхэн. Хэдийгээр дэвшилтэт технологийн сумтай болж сайжирсан ч бууга уламжлалт аргаар ашигласан хэвээр байлаа. Засгийн тал дээр орчин цагийн технологиг хуучны уламжлалт аргатай хослуулж байсан учраас хоёр тал бие биендээ өрсөлдөх хохирол нь чамлахгүй байсан л та. Зэргүүд одоо ч гэсэн тулааны талбарт өөдөөдөөс харан зогсоод задгаа гал нээж байна. Гэхдээ жижиг бөмбөгийн тусгалын урт 600 ярд. Энэ зайд байгаа байг заавал оноо. Цэрэг зарчим нь хуучны зэвсгээс 8 дахин хурдан. Үр дүн нь аимшигтай. Үзүүлэх хохирлын хувьд өмнөх дайныг бодвол огцон өсчээ. Тулааны талбар дахь дүр зураг цус нүж өмнө нь хизээч харагдаж байгаагүй аимшиг. Бибиний хөнөөс хүмүүсийн зохицсон уул аваа шиг болсон. Үнэхээр аимшигтай. Байлдагч Александр Хаалтер бичгтээ нэг залуу дасарсан бөксөө биеэ бас тэрэг шахам газар унж байсан. Өөр нэг нь бууга шахаж угаад буудулсан байсан. Нэг нүд нь нээлттэй бол нөгөө нүд нь хаалттай. Гэхдээ бас нэг гараар сунгаж бууга барьж хажуу талаараа өрөөлдөн газар унсан байсан. Хоёр талын цэргүүд чихэнд хоногшин тарчлалын ойр дууг дэвсүүлээс өөр аргагүй. Хараци Чапмен үйл явдлын талаар тэмдэглээ бичжээ. Хүмүүс энэ тэнд бие бие дээрээ давхарлан унаж шархацсан яолон гиншгийг сонсох үнэхээр бэрх байсан. Зарим нь амьд мөртлөө ямар ч ухаангүй дуалтай битнэ. Зарим нь ухаантай байсан боловч тэд удаан амьдрах хэсэг нь эргэлзээтэй. Умардын сүүлчийн ялалтыг байгуулахад 600 мянган хүн амиа алдсан байлаа. Энэ нь Америк нэгдсэн улсын хүн амын 2% хүрнэ. Харин өнөөгийнхөөр ярил 6 сая хүн гэсэн үг. Үргэлжлэлийн талх нь үл мэдэгдэх хэвээр үлдсэн. Тулааны талбарт өгч хинч үл танигдах айдас цэргүүдийг нэрээ дөрөв төвцөн дээрээ бичдэг болоход хүргэсэн байна. Энэ үеэс гаралтай нэр бич үзэгдэл нь алагдсан байлдагчийг хожимд танихад хялбар болгож өгсөн юм. Түүхэнд анх удаа Америкийн шуудангаар дайчид ар гэртээ бичсэн захидлыг фронтоос зөөдөг боллоо. Тухайн үед өнөөгийн шиг цэргийн налт гэж байсангүй. Тиймээс Роберт Стайлс гэх зэрэг дайчид захидлаа фронтын аимшиг дүр зургийг хүргэсэн бичдэг байлаа. Тулаан болж байгаа газрын үзэгдэл өнөр танар гэж төсөвлөхий эцэсгүй цогцос хөөж 2-оос 3 дахин томорсон байна. Зарим нь муудан хөөсөөр хагарч элдвийн хий самхан ханхлуулдаг. Алан хятадыг улам дэврэгсэн улс төрийн алдаанаас энэ данг дэгдсэн билээ.
Ахын дүүстэйгээ тулалдсан энэ дайн өмнөдийнхний хувьд тусгаар байдлаа хадгалж боолчлын тогтолцоогоо авч үлдэх гэсэн бодлого байсан юм. Харин умардынхан өмнөд нутагта Америк нэгдсэн улсаас салахыг хүлхүснэ. Өөрсдийнхөө зөв гэж үзснийг хамгаалсан хоёр талын тулаанд хэдэн зуун мянган эрс өргөцсөн. Шинэ төрлийн зэр зэвсэг, янз бүрийн байлдааны аргачлал хөгжснөөр үрэгдэсний тоо улам ихээр нэмэгддэг байлаа. Цус ус хонзон дайныг улам тэжээнэ. Аль тал нь булт хийхгүй гэж гүрий. Бүхнийг туйлдуулсан энэ гашуун дайн хамгийн сүүлд зогсож үлдсэн ялна. 1862 оны 8 дугаар сар дайн эхлээд ижил гаруй болжээ. Генерал Роберт Д. Лигийн холбоотой цэргийг Виржиниа дахь нэгдсэн хүчний эсрэг өргөн хүрээтэй ажиллагаа явуулах гэж байна. Урам зориг дүүрэн эдгэр ирс төрөлх нутаг дээрээ дайхаас гадна өмнөдийн тусгаардах нь амьдралын уламжлалт хэв маягаа хамгаалахын төлөө амиа өгтөж бэлэн яваа. Өмнөдийн хөгжил дэвшлиг авчирсан энгийн нэг ургамал бол хөвөн юм. Өмнөдийнхэн цагаан алт хэмээн алдаршсан хөвөнгөөр дэлхийн 70% ханган байлаа. Энэ хөвөнгөгч өмнөдийн мужуудад асар их хөрөнгө тулсан. Гэвч энэ хөрөнгийг боолуудын хүчээр цуглуулсан юм. Гэвч Линкольны санал хураалтаар байгуулсан ялалт тэрхүү боолуудын нуруунд дээр амьдралын уламжлал хэв маягт занал хийсэн юм. Умардын дүрм журмыг эсэргүүцсэн өмнөдийнхэн зэвсэглэх хөдлөж улсаан хуваа авахыг эрмэлзсэн юм. Генерал Роберт Д. Ли умардынхны Виржиниад байгуулсан шинэхэн армийн эсрэг ажиллагааг удирдах байгаа. Тэрээр элитийн West Point-ийн академиг онц төгсөж Мексикийн дайнд оролцож явсан. Тулааны талбарт үзүүлэх үр дүнгээрээ шашигдсан жанжин. Ли тулааны талбарт зөнгөөрөө дайтдаг. Зөөрлөл 2 дугаар дайны үеийн Ромел юм уу Батотод адилхаж болно. Тулаан эд өрнөж байхад мэдрэмжээр гол цөмрөө зохилттой өгдөг л дөө. Үнэхээр гайхалтай. Виржиниагийн Маназас 1862 он. Эвслийг цэргүүд Bull Ride хийх 2 дахь тулаанда бэлдээд байлаа. Лигийн цэрэг дайснаасаа илтцөө. Гэхдээ сайн дураараа цугласан энэ цэргүүд Виржиниагийн ой хөвчийг алган дээр тавьсан мэт сайн мэднэ. Ширүүн сургуйлалт хатуу дэглэмийн хүчээр тэднийг жинхэнэ дайлч өгч болгожээ. Хэрвээ тухайн үед байгаад мөрийг тавьбал өмнөдийнхний тал тавих нь гарцаагүй. Ягаад гэвэл өмнөдийнх нь утга дээр байсан шүү дээ. Умардынхан бол тус газрыг эзлэхээр ирсэн гадны түрэмгийлэгч учраас газар орны байдал хүнд туссан. Галзаад! Буудраны тулаанд генерал Ли дайснуудаа маш амархан их давуугаар давмгаалж байлаа. Ердөө 10 минут үргэлжилсэн тулаанд Нью-Йоркийн Янкийн 5 дугаар хороо Иргэний дайны үед авч байгаагүй хэмжээгээр их хохирол авсан. Баримтат сарахад Ли 1700 руу дайснаа устгажээ. Шийдвэр төгс нутгийн байдлыг мэдэх мэдлэгийн ачаар өмнөдийнх нь дайны явцад байгаагүй ялгуулсан ялалт байгууллаа. Гэвч Ли болон тэрний командлагчид энэ тулааны үндсэн нөхцөл хийгээд өөрсдийн гол өрсөлдөгч
ерөнхийлөгч Абрахам Линкольныг арай дотн үнэлжээ. Учир нь Линкольн цоошин төрлийн дайн хийж байгааг өмнөдийнхэн ухаараагүй юм. Дүүрэн ачаатай галт тэрэг холбооныхны цэргүүдийг хүн хүч хангамжаар ханхаар өмнөд рүү тоглон айсан. Дэслэгч Жорж Бенедикт гэрийнхэнтэй ингэж бичжээ. Бид галт тэрэгнээ суугаад хотоос гарч явна. Энэ галт тэрэгэнд 34 вагон дүүрэн ачаанаас гадна манай хорооны дээр нүүсэн 600 цэргийг ачиж байна. Энэ дайнд төмөр зам бол Линкольны нууц зэвсгэн юм аа. Нэгэн чухал ажиллагааны үеэр 25,000 цэргийг 1200 бэрийн алслах өмнөд рүү илгээхийг ерөнхийлөгч шууд тушаасан байна. Замаар явбал тэр хүртэл 2 сар зарцуулна. Төмөр замаар бол ердөө 7 хоног явна. (1830-ад оны ихэр бий болсон Америкийн төмөр замын бүтэц хэдийнэ улсынхаа үнцэг боломжтой хүрчээ. Линкольн технологиг зэргүүдтэй хурдан түгээхэд ашигласан юм. Ерөнхийлөгч төмөр замын эзэнтэй тохиролцоо хийж, умардын төмөр замыг улсын мэдэлд авснаар дайны зэвсэг болон хувирсан. Цэргүүд явган цуваагаар маш бага хурдтай явдаг. Харин энийг төмөр замыг ашигласнаар хугацаа хэмнэж шаардлагатай хангамжааж түгээж чаддаг болсон. Энэ бол хугацаа ажил. Хангамжуулан цэргүүдийг умардаас фронт руу татаж эхэллээ. Өдөрт 80 ширхэг вагоноор 800 тонн хангамж тээдэг болсон байна. Линкольны гарт орсон умардын 24,000 бээр урт төмөр зам жинхэнэ утгаараа дайны машин болжээ. Харин өмнөдийнхний сүлжээ арай багахан. Дайны өмнө байгуулсан 9,000 бээр урттай төмөр зам нь хувийнхны мэдэлд хэвээрээ үлджээ. Дайн болсон 4 жилийн хугацаанд умардынхан 4,000 бээр төмөр зам шинээр барьсан бол өмнөдийнхэн ердөө 400 бээр нэмсэн байна. Төмөр замын сүлжээний дутагдлаас болж өмнөдийн цэрэгт гамшиг нүүрлжээ. Нийслэл Ричмонд гэхэд ердөө 30 бээр төмөр замтай. 1863 оны үйл ялгуулсан авьяа байгуулсан Виржиниа дахь өмнөдийн цэрэг төмөр замын сүлжээний дутагдлын улмаас хангамжинд тасарчээ. Дээрээс нь бараг холбоог болгошгчээ. Шалтгаан нь ганцхан төмөр замч биш. Линкольн ялалт байгуулахын тулд байнгын хөдөлгөөнд оршиж умардын аж үйлдвэрийн үйл ажиллагааг улам эрчимжүүлэх нь зөв гэдгийг ойлгожээ. Дайны жилүүдэд умардах хувцс үйлдвэрлэл 2 дахин өслөө. Сэрэг хийдэг үйлдвэрүүд сэлэм хийх болжээ. Дайны жилүүдэд патент авах явдал 2 дахин нэмэгджээ. Үйлдвэрлэл, технологи, дэд бүтэц. Энэ бүгд Америкийн нүүр царайг өөрчилнө. Түүхэнд анх удаа аж үйлдвэрийн дайны арыг дааж байлаа. Энэ ирчээр явсан Америк улс дэлхийн 1 болон 2 дугаар дайнд улам цэнэглэгдэнэ. Энэ улс шинэ нэгдмэл эдийн засгийн эхлэл.
орчин үеийг баталгаажуулсан тамга нь болно. Цагаан ордны зам эсрэг талд нэгэн жижиг өрөө бий. Энэ өрөө нь дайн үеийн Линкольны мэдрэлийн төв байлаа. Өрөөний голд энгийн нэг төхөөрөмж нь энэ дайны явцад ялалт хоёрыг өөрчилнө. Энэ бол захилгаан холбоо. 1844 онд зохиосон Морзийн код нь захилгаан холбоог Америкийн хамгийн анхны нийтийг хамгаалсан холбоо болгоно. Цэг таслал бүхий энэ кодоор богино хэмжээний зурвалсыг маш амархан бичиж мөн дамжуулна. Өнөөгийн Твиттертэй адилхан энэ төхөөрөмж нь хормын төдүүд зурвас илгээж хүлээн авна. Өмнө нь улааш нар морины нуруунд дээр хэдэн өдрийн турш явж 100 бээр газрыг элдв янзын газрыг туулдаг байсан бол одоо улс даяар татсан 5,000 бээрийн урттай холбооны сүлжээгээр мэдээллийг нүдэр мэхийн зурд дамжуулна. Холбооны шонгуудыг төмөр зам дагуулan босгосноор энэ уудам улс өчүүхэн болж агшив. Альва мэдээлэл шийдвэрийг нааш цааш гэрлийн хурдаар дамжуулдаг болсноор энэ дайны нөхцөл оронгороо өөрчлөгдөх юм. Товчхондоо энэ бол захилгаан шуудангийн эртний хууль. Сент Луисаас ч юм уу Нью-Йоркоос хаанагтай байгаа хүнд мэдээллийг гайхмаар хурдан хүргэдэг. Энэ бол гайхамшиг. Линкольн захилгаан холбоог дайны зэвсэг болгож болохыг ойлгожээ. Ингээд батлан хамгаалах ямд холбооны шугамыг яаралтай байгуулахыг даалгавлаа. Дэргэслэн холбоон дах бүхий холбооны шугамыг цэргийн хяналтанд авахыг тушаажээ. Захилгаан холбооны албан нь Линкольны дайны ажиллагаа удирдлага хяналтын төв зэрэг болж байлаа. Тэрээр завгүй үедээ энтэй унддаг байлаа. Захилгаан холбооны албаны менежер Дэвид Хомер Бейтс Линкольн фронтоос ирсэн мэдээ бүхэндээ ямар их ач холбогдол байсан талаар бичгтээ. Заримдаа тэр Морзийн кодыг тайлж байх зургад нь уншдаг байсан гэжээ. Линкольн хамгийн түрүүнд сургуулийг ухаж шир мэдээг уншдаг зуршилтай. Манай өрөөнд орж ирэх бүртээ ирсэн цахилгааныг эхнээс нь дуустал уншин дараа нь орж ирэхдээ дахиад л зуршлаа татдаг байсан. Умардын цахилгаан холбооны сүлжээ улам хол, улам өргөн болж тухай бүртээ бүх мэдээллийг сороод Вашингтон дахь Линкольны албан руу ирлээ. Энэ нь ерөнхийлөгчид стратегийн давуу тал гаргаж өгч нүднээс талд бүхнийг нийл болгосноор командлагчтайгаа тактика зөвлөдөө. Линкольн өөрөө бүхний дээр нь байгаа. Шууд хэлэхэд хаана ямар тулаан болно мэдээлэл нь шууд түүнд хүрнэ. Өмнө нь ийм зүйл олж байгаагүй. Хизээч юу? Генералууд ч гэсэн ерөнхийлөгчийн тушаалыг шууд хүлээн авч хэрхэн яаж туллах зааварчилгаа авдаг байлаа. Нэг удаагийн тулаанд генерал Лигийн зэргүүл Вашингтоныг занал хийлгэхэд Линкольн генералуудаа шууд цахилгаанаар тушаал дуулгаж байсан юм. Генерал Бэнксийн байрлалыг илрүүлсэн. Түүнийг жигсаалаас гаргаж ач холбогдолгүй болов. Ерөнхийлөгчийн шууд тушаалыг хүлээн авч Харрисбург дахь Джексны эсрэг давш тулааныг нэн даруй гүйцэтгэв.
Дайны өдрүүдэд Линкольн жижигхэн дасганаас 1000 гаруй цахилгаан солигдсон байхад өмнөдийнхэн удирдлагын төвийг байгуулж нэг цэгээс бүгдийг хянашуулах холбооны ач холбогдлын талаар бодохчгүй байлаа. Тиймээс генерал Ли стратегийн төлөвлөгөөг боловсруулахдаа уламжлалт аргыг ашигладаг байлаа. Дайны үргэлжлэл Линкольн дайны машинаа гаргах гэж байна. Аж үйлдвэр, холбооны шугам, хангамж, хүн хүч, галын хүч гээд бүгдийг бөөнбөнөр нь фронт руу илгээж байхад харин өмнөдийнхэн ихээхэн хохирол амсаж эхэлсэн ч мөд бууж өгөх шинжгүй тэмцэнэ. Үр дүнд нь тулаанд үргэлжлэлийн тоо нэмэгдэж байлаа. 1862 онд Антиментийн тулаанд 6,000 хүн алагдаж 17,000 хүн шархагдсан байна. Энэ нь дэлхийн 2 дугаар дайнд Нормандын гэрэгт үргэлжсэн цэргүүдийн тооноос 4 дахин их юм. Энэ тулааны талбар дахь цэргийн эмч нарт хувьсгал авч ирсэн. Иргэний дайны үед цэргийн мэс засалчдын хийсэн мэс ажилбарын 75% нь тайрах ажилбар байлаа. Мэс засалч Уильям Уотсон нэгэн захиралтай тулааны талбай дахь нөхцөл байдлыг ингэж бичжээ. Уржигдэр би ширээнээс ч холбоогүй 14 тайрах ажилбар хийсэн. Би хийсэн ажлаа дэвсдэж байгаа биш шүү. Гэхдээ тэр өдөр 50 гаруй удаа тайрах ажилбар хийсэн. Үеиндээ хүн шархсан хүн байгаагүй ч мэс ажилбар албаар хийх ёстой маш олон хүн байлаа. Мэс засалч Тэдэр Даймон жижиг бөмбөг хэмээх суманд оногдсон үйлсэн нэгэн аимшигтай шатны талаар дүрслэхтэй. Махыг нь урж харан ясывыг нь зомгол адил үүрүүлж жижиг бөмбөг гэх сум гайхалтай аимшигтай юм а. Туршлагатай мэс засалч тайрах ажилбарыг 10 минутанд хийнэ. Эфир холор фромыг мэдээг үүсгэж болгон ашигладаг байна. Суманд оногдоод өгөөгүй ч халдвар авбал үхжилтийн улмаас амиална. Хүчил төрөх дутагдаж шархан клострит үүсэх орчин болж бактериас хортой бодис ялгаран эдийг идэж үхэл хурцсах болно. Ингээд үхэл. Иргэний дайны жилүүдэд нийт 60,000 удаа тайрах ажилбарыг хийжээ. Америкт ийм олон хүн үе мөчөө тайруулсан үгүй. Тулааны талбарт алагдсанаас 2 дахин их тооны цэрэг шархны халдварын улмаас амиалджээ. Ийм аимшигтай үр дүн гарсан учраас цэргийн эмнэлгийн уламжлалт аргыг өөрчлөхөд хүрлээ. Цэргүүдийг эмчилж дууссаны дараа фронт руу сум зөөх ажилд дайчилдаг байсан байна. Асар олон тооны эмэгтэй тулааны талбарт сувлэгч хийх хүсэлтэй гаргажээ. Тэдний нэг бол Клара Бартон. Тэрнийг аваад өгөөч. Клара Бартон бэлтгэгдээгүй бас цалингүй. Тэрнийг анх хэсэгт сувлагч нар элчүүд байсан учраас цөөнх байлаа. Тэрний цэргүүд дөгдөг байсан энгийн зүүчгэлээ үр дүн хувьсгал хийсэн. Тэдэнд хүнс, хувцас, хорогдох газар эм тан зайлшгүй. Гэвч хангамж нэг хэсэгт л хүрэлцэн. Тэр эхлээд шархдагчдад цэвэр болтохыг шаардсан байна.
Анхны тусламж цэргүүдийг шарахаар нь ангилах ажил хамгийн чухал байлаа. Иргэний дайны үед олон тооны шинэ бүтээл гарсан нь орчин цагийн тулааны талбар дах хэрэглээнүүдийн эхлэл болсон юм. Тус дайны үеэр 20,000 эмэгтэй сувлэгч хийх хүсэлтэд гаргажээ. Клара Бартон өөрийн биеэр Америкийн улаан загалмай цаантай уулзжээ. Бромиг нээснээр эрүүл ахуй эрс сайжирчээ. Энэ эдэмхий хэмээн бодис нь үхшлийн эсрэг маш үр дүнтэй. Ийм бодис өмнө нь байгаагүй. Үр дүнд нь мөчөө тариусан хүмүүсийн 70% өмнө амьд гарч махбодын өвчил дайныг эцэхэд бараг байхгүй болжээ. Дайн дуус яагаачгүй байлаа. Линкольн өмнөхөөсөө тис өөр фронтоор байлтахаар шийдсэн байна. Тэр нь олон нийтийн санал авалтай. Зөөврийн зургийн аппарат гарснаар дайны аимшигтай дүр зургийг хүн бүрд үзүүлэх боломжтой болжээ. Энэхүү төхөөрөмжөөр тулаан хэрхэн өрнөж байгаагаас гадна тулааны дараах аимшигтай дүр зургийгч харуулж байна. Тулааны талбарт 1500 гаруй зурагчин ажиллажээ. Тэдний авсан гэрэл зургуудыг боловсруулад нийтэд 25 центээр зарж байлаа. Иргэний дайны үеэр анхны дайны гэрэл зурагчин гарч ирснээр дайн тулаан гэж ямар аимшигтай харигслал байдгийг олон нийтэд боддоор харуулж ухааруулах болсон. Америкт хөгжиж байгаа нийтийн сонин хэвлэлүүд эдгээр аимшигтай зургуудыг хэвлэж эхэлжээ. Дайны талаар 200 гаруй их сурвалж мэдээл бэлтгэж 100 гаруй сая үгтэй хувилан гаргаж байна. Дайны талаарх мэдээл бороо шиг цутгаснаар үнэн бодит байдлыг олон нийтэд сурталчилж ухуулан таниулж эхэлжээ. Уулмаар улс төрчид олон нийтийн санал асуулгагүйгээр дайдах боломжгүй болов. Дайны үед цэрэг өгөх магадлал нь энгийн иргэнийхээс 5 дахин их. Иргэчүүд тулааны талбарт өгөхэд хар гэрийнхэн гэртээ гой гашууд автана. Мөн үхэлтэй холбоотой зан үйлч үнсээр өөрчлөгдөжээ. Мэт Ботач Виржиниагийн тулааны талбарт алгажжээ. Тэгсэн ч Бостон дахь гэрийнхэн нь салгаас хийж чаднаа. Нас орсон цэргийн цогцыг 500 бэрийн алсаас илгээхэд Багада 7 хоногийн хугацаа шаарддаг. Эцэг хүүгийнхээ цогцыг авахд ямар ч илжирч мууцсан шинжгүй байна. Тулааны үеэр олсон шархан нүдэнд илхний харагдана. Гэвч хүмүүс их түүх бодож байгаа юм шиг хэвтэж байна. Зандшуулах шинэ арга гарч ирсний ач нь энэ юм. Хүнцэл цинкийн хлоридыг цогц тарьснаар задралд орох байгалийн чанарыг хойшлуулж хэвээр нь хадгалах юм аа. Үхэлтэй хайрцагч бизнесмэнүүд буюу зогц зандшуулагч авсчингууд ганцхан шөнийн дотор саятан болж байлаа. Нэгэн авсчин ийм бичжээ. Цэргүүдийг зандшуулах ажилтай болсонтой баяртай байна. Нэг бүр нь $5 шүү дээ. Бурхны ивэлээр хурандааг 6-аар бригадын генералыг 200-аар зандшуулдаг. Мөнгөтэй л бол бүх төрлийн шин технологи ашиглаж байна. Агаар нэртэлдгүй авс зандшуулах нь хамгийн түгээмэл юм аа. Гэхдээ бил чинээтэй хүнд бол бүс ашиглан хөргөгч болгосон авсч байгаа. Дайн дуусах төглөө.
Линкольн нэг мөр дуусгаж боолчлолыг устгахаар шийджээ. 1862 оны 9-р сард тэрээр өмнөдийнхэнд болцол тулглаа. Холбоонд элс бөгөөд боолуудыг хүчээр чөлөөлнө гэж тулган шаарджээ. Гэвч өмнөдийнх нь тусгаар тогтнолтой амтшиж холбоонд элсгээс эрс татгалзан боолчлоо авч үлдэх замыг сонгосон байна. Нэгэнд татгалзсан хариу авсан Линкольн хэлцүүлэх хүсэлгүй боллоо. Өмнөдийнхэн боолоо чөлөөлөхгүй бол тэр өөрөө чөлөөлнө. Өмнөдийн цагаан арьснуудын хувьд Линкольныг ерөнхийлөгч, улсын удирдагч гэдэг утгаар нь биш, харин эсэргээр хэвссэн амьдралын хэмнэлийг нь устгах гэж байгаа атаат дайсан гэж харж байсан юм. Умардынхан хүмүүст дайны учир шалтгааны талаар арай өөрөөр тайлбарлаж байсан. 1862 оны 1-р сарын 1-нд Линкольн өмнөдийн эсэргүү муцдах боолцлыг устгаж байгааг зарлажээ. Захиалгын холбооны буйнаар энэ мэдээ хурдан төв. Бидний эзний он болсон 1863 оны 1-р сарын 4-нд Линкольн ил тунхаг бичгтээ хар арьснуудыг боолоос чөлөөлөө зогсохгүй. Жирийн иргэн хүний адил амьдран сууж сонгож оролцох гэдэг бүхэл ихт нээлттэй зарласан юм шүү дээ. Үүнээс хойш боол байсан бүх хүн үрдийн үрд эрх чөлөөтэй боллоо. Линкольны тунхаг гарснаас хойш хар арьс цэргүүд холбоонд элсэх нь үерийн ус мэт их боллоо. Дайны сүүл үе гэхэд 200 мянган хар арьс цэрэг бүртгүүлжээ. Генерал Джеймс Блант бидний ур чадварыг дайчдтай зөвлөжээ. Харуудын хорооныхон тэгж лут тулдах юм ч нэ санаагүй. Тэд миний удирдлаганд байсан байгаа ямар цэргүүдээс илүү гарна гэхээс дутх юмгүй тулдаж байсан. Боолуудыг чөлөөлөх тунхаг дайны явцыг орон эргүүлжээ. Холбооны цэрэг боолчлыг устган чөлөөлөх хүчин болж хувирсан. Хар арьснууд холбоог аварснаар эрх чөлөө олдох төдийгүй нэр хүнд ирнэ гэдгийг ойлгосон юм. Тэр нэр хүнд гихч бол би бол байлдагч, зарц боол биш, дөрөвд хувц өмсөж цол зүлсэн хүн гэдэг хэлсэн байгаа юм шүү дээ. Тийм шүү. Линкольн тунхаг гаргасныхаа дараа эцсийнхэн цогцолтыг хийлээ. 1863 онд тавьсан илтгэлд Америк цэргүүдэд зориулан Гэц бүрэгт үндэсний оршуулгын газар байгуулахар болсноо зарласан нь түүхэнд их хамгийн сүр бадруулсан улс төрийн нүүдэл байсан юм. 87 жилийн өмнө бидний эцэг өвгөд энэ улсын үндэсийг тавьсан. Их чөлөөг батлан тунхаглагч бүхэн их тэгш гэдгийг өмнө санах хүргэсэн билээ. Ингэж жил бүх хүн их чөлөөтэй болсон. Бурхны тааллаар бий болсон энэ улсын эрх чөлөө дахин мэндэлхийн төлөө өргөсөн халуун ам бүхнээ гарлаг болгож ард түмнийх бөгөөд тэдгээр ард түмнийхээ төлөө ард түмний засгийн газар энэ дэлхийн хөрснөөс бүү арилгах тугай. Хүмүүс үзэл санааны төлөө амиа золиосон гэж болохоор сэтгэл эмтэх шиг болдог. Линкольн өөрийнхөө оюун ухааныг харамгүй шавхан дайчилж энгийн мэт боловч агуу их амжилтанд хүрч чадсан. Нэг талаараа оюун санааны, нөгөө талаараа Америкийн магтан дуу. Улс орныхон төлөө амиа өгсөн агуу их золиосыг магтан дуусан дуу. Гэвч 1864 онд дайн мухардалд ороод байлаа.
Сонгуул оргилдөө хүрэхэд өмнөдийнхэн хилцээрхийг сонирхолтой талынхан шахаанд оруулж эхлэхэд Линкольн зоримог үйлдэл хийх ёстойг ухаарлаа. Хүн чинь ямарваа нэгэн зүйлсээс залхах эсвэл анзаарахгүй байх бас алдаа гарах тохиолдол байдаг. Дайн яригдж байгаа үед бол тэр алдаа гарч зүйл бүгдийг өөрчилнө. Линкольн сүүлчийн цохилтог хийхин өмнө умардын аж үйлдвэрийн хүчийг бүхэлдэнд хойш тавилаа. Чата та унгаас Атланта хүртэл удирдах тэр хүн бол Уильям Шерман. Тэрний тушаалыг хинч зөрчиж үл зөргөлнэ. Би энэ дайныг хамгийн харигсаар явуулж өмнөдийнхнийг өршөөл өрсөлдсөн амс хийлгүү тавьчих болно. Шүнийг ашиглан газар ахиж яваа Шерманы цэргийн цуваа тун удахгүй болох энэ дайны хамгийн агуу гэж болохоор ажиллагааг явуулах гэж байгаа юм. Шерман өөртөө бүхэл болцоог ашиглан дайсны цэрэг рүү дайрах ёстой. Үр дүнгээ нэмэгдүүлэхийн тулд өөрийн хангамжийг хүртэл гаргалаа. Өмнөдийнхийг буцсахын тулд төмөр замыг хууд хатаж хэрэглэх аргуулалт нь нугаж байлаа. Нэг хоногийн дараа умардын цэрэгт 200,000 сумны хангамж ирнэ. Харин энэ хооронд өмнөдийнхэн дулааны талбарыг шүүрдэж сум, хоол хүнс, бүр хуучин гутлагч өөрсдөө авч байлаа. Шерман энэ дайныг өрөмлөхөө гэж тодотхон газрыг хатаах шахан орчин цагийн дайныг гол шинжийг бүрдүүлжээ. Эцэст нь Атланта бүсгэлтэнд орлоо. Эвслийн цэргүүд өөрсдөө зэвсгийн агуулгаас шатааж устгаж холбооны цэргүүдийг хотод ирэхээс өмнө зогтож байлаа. Шерманы өрөмлөхүй дайны тактик ялалт байгууллаа. Тэрний ялалт намруулах сонгуульд Линкольны ялалтыг баталгаажуулна. Атланта үнсэн тураг болсны дараа тэр цааш яв. Одоо тэд сүүлчийн тогтолцоо хийхээр далай хүртэл алхаж байна. 19-р зуунд болсон эрүүн бултран үйл явдал холбооны 62,000 цэрэг Атлантагаас Саванагийн нэрийг хүртэл Жоржиа мужийг хөндлөн гул гарсан Сүрлийн өргөн зам татуулжээ. Хангамжийн шугамыг таслаж, тусгадыг тонн дээр нь бич, ургацыг юу ч биш шатаасан байв. Цэрэгт хэрэгтэй бүхнийг устгажээ. Генерал Ли 6 сарын дараа Эвслийн цэрэг бууж өгөхийг хүлээн зөвшөөрөв. Бослог ийхүү дуусч өмнөд холбоонд элсэж боолчлыг нэг бүр халах болно. Умардынхан энэ дайнд ялалт байгуулснаар өмнөдөд хүртэл эрхчлөө аж үйлдвэрийн загварыг бий болгосон. Ингэсний дунд Америкийн итгэл төгөлсөн байдал ололт амжилтад дэлхийн өнцөг булан бүрд хүрэх бодлого бийсэн. Холбоотнууд ялж нэгдсэн холбооны улс бий болсноор дэд бүтцийг холбож умардын дайны машинтай энэ дүйх юу ч боллоо. Аж үйлдвэрийн зүрх нутаг, төмөр замын болон цахилгаан холбооны сүлжээ. Энэ бүгд умардад ялалт авчирсан.
Хэдэн 7 хоногийн дараа Линкольн алуурчны суманд өртөн үхнэ. Гэсэн ч юмхнаас эхэлсэн Америк одоо нэгдсэн үндэстэн болжээ. Энэ нэгдлээс орчин цагийн дэвшил аж үйлдвэрлэсэн эдийн засаг энэ төв дээр эрчийг авах болно. Бидний хот бидний хэрэг бол. Бидний хот бидний хэрэг бол. Эх орон дэлгэрэнц.